За энд Эрдэнэс таван толгой компани санхүүжүүлсэн газрын тус дамжуулах хоолоо гэдэг төсөл зөвхөн энэ хоёр үгнээс ингээ харахаар уг нь тэнд нүрс олборлоод борлуулд гэж байгаа компани хаваасан дорнодд байгаа газрын тус дамжуулах хоолоо хоёр яг шууд утгаараа эн чи яг ямар хамаатай бilé Яг л эндээс нэг юм бизнесийн зарчим юу нэр ирүүл засаглын зарчим талаас эндээс л асуудлууд урхан гараад байна л да би гамбат зэхэрлээс төрийн нэрийн мичгийн даргаслаа суух гэдэг юм л да эн чин төрийн өмчит компани хэрвээ ажиллаж байгаа бол улсынх нь үйл ажиллагаатай холбоотой биш бол ашиг болоод ногдл ашгара төр тушаагаад тэр ногдл ашгара энэ төрчний бусад төсөлтө хөрөнгө оруулаад явадгүй юм уу энэ ч одоо тэнд байсан нүүрсний компани тэнд байсан газрын тосны компантад гэрээ хийгээд тэр дамжуулах хоололд хөрөнгө оруулад явуул гэдэг чи яг зарчим талаасаа энэ яг ямар утга учиртай зүйл вүлээ. Шууд л одоо ингээл энэ танилцуулгын гарчгийг аваад үцөктлөөр та энэ энэ дээр яг одоо өөрөө ер нь ер нь ямар байр суурьтай байдгийн. Жишээ нь ч хэрвээ шууд ха хамаагүй зүйл хөрөнгө орууллаад явуул гэвэл энэ чин уг нь 20%-ийн ирэгд 1072-аар дамжаад ирэгд дээр байдаг хөвцөт компани. Тэгэд үүл ажиллагаатаа холбоогүй зүйлд шууд ингээд хөрнгө оруулалт хийгээд яг энэ тогтоол шийдвэр гараад ингээд явж байгаа нь мэдээж хойд нийцэн гэсэн зүйл заалтууд үүсэлсэн байх. Гэхдээ нөгөө талаасаа та юу нэг ажил хариуцж байгаа. Тэр тусмаа сангийн яам талаасаа ч гэсэн та бас давхар хариуцж байгаа хөний үед энэ энэ ер нь зөв зарчим муу юм уу? Та энэ дээр ихлэд нэг тайлбар өгөөч.